соёлын өвийг сэргээн өвдүүлэгч Unitel Group үзүүлж байна. Монгол дуу 4K төсөл. Hero Entertainment, Unitel Group хамтран ирээдүйн хойч үедээ хуучны болон орчин цагийн сэтгэл хөдлөсөн 100 дууг өвдүүлэн үлдээж байна. Монголын бас сайхан олон нийтийн дуунуудыг, хит дуунуудыг бас уран бүтээл хийсэн Яруу найрагч Нямбуугийн Баянмөнх ах маань одоо 2 жилийн өмнө надад нэг юм шүлэг бичлээ гэд одоо дуулах чи дуулаатахаа гэж над дэрсэн. Тэгээд одоо аялгаог нь хоёлаа хэн дээр их ү яах вэ их ү гэж яриад соёл урлагийн сургуульд надтай нэг анги 5 жил дуулаач юм мэрэгчлэр сурсан ангийн ан дуучин Алтан гэрлийн анх хоёр гэж найз маань аялгаог нь зохиож за тэгээд T-Records дээр бүх бичлэг фонограм аранжироко хийгээд дуулсан. Тэгээд дуулаад бас би тэр дараадаа бас клипийн хийгээгөө одоо FM-ээр цацаагүй байжгаад одоогөр бас аялын тоглолтоор зүүдний шууш үсгэнэртэй тоглолтоор бас гараад анх энэ чинь нэргүүд байсан л да. Тэгээд зөөр шүлэг нэрийн нөгөөгөө байжгаад ганц хоёр аймагаар бас явж явахдаа би дуулж үзсэн. Ер нь хүмүүст ингээд дуулуул ер нь яаж авахар юм байна. Ер нь цааш ирээдүйн хэр юм болдоо гэж бодож бас дуулсан. Тэгэхэд бол цоошин дуулахад бол хүмүүс их гоё хүлээж аваад за ер нь бол энэ дууг нь цаашаа ингээд цацаж болох юм байна гэсэн тийм юу гэхдээ үзэгчдээсээ зэрэдлээсээ ерөнхийдөө бол авсан. Ирээд FM-уудад тараагаад клипийн фэстүүд дээр хэлгэж одоо нэг 3-4 сарын дотор л одоо хүмүүс их гоё хүлээж аваад хүм болгон дуулдаг болоод маш богино хугацаанд бол одоо бас намайг бас их гоё мундаг өргөсөн юм сайхан дуу байгаа маа. Салхин сэгрээ Юсн булгийн усыгээ Салгуул юмсан хэмэр байна Хэсэн бол гавсарын Тэнгэр дөхөлгүүд уян дэрмэн байна Ахан дэр ганг өвшанхийн Арган бин хос дээлэн дэмэн байна Газрын байцуултай Арчаа гүйрүн одруу Гадуу санхийн гойгээ Шугуу жоусан архан байна Хэсэн улог авсарын Тэнгэр дөхөлгүүд уян дэрмэн байна Ахан дэр ганг гой Oh
내